Монгол орны хаач давтагдаагүй уран нууралтай Гагцхүү Ховт аймгийн Цэцэг суманд бий. Монгол улсын тусгай хамгаалалттай мянган уулцтын нуруу, Цэцэг нуурын хөвөө бүхий байгалийн өвөрмөц үзэсгэлэн бүрдсэн энэ нутгийг уран нуурачдын эх орнч гэдгээ. Одоогоос 45 жилийн өмнө тус сумын уугул уран нуурач Инх Цэцэг урлагийн тайзнаа нуурч эхэлсэн бөгөөд түүнээс хойш Цэцэг сумын хүүхдүүдийн уран нууралтын үзүүлбэр өнөөхөр нь олныг гайхшруулсан урлагийн хосхуу нэгэн өв болон хөгжиж байна. Тиймээс тус сумынхан Цэцэг сумын уугул хүн урлагийн тайзнаа нуурч эхэлсний 45 жилийн ойг өгтөн энэхүү хөшөө цогцлбарыг бүтээн байгуулжээ. Энд дан ганцхан уран нууралтын хөшөөг босгоод орхисонгүй цэцэглэх хөгжлийн төв, нэрэмжит талбай, авто зохицуулын талбай зэрэг бүтээн байгуулалтын ажлуудыг цогцоор нь шидэж нээлтийн тууцаа хайчиллаа. Цэцэг сум бол уран нууралт одоо уран нууралтаараа одоо Ховд аймагт олон насны өвлийн нутгаар бахархалтай сайхан нутаг байгаа. За дээрээс нь цэцэглэх хөгжлийн төв нэртэй одоо хуучин захиргааг маань бас үнэхээр одоо сүүлийн үеийн байдлаар засч янзсан байгаа. За дээрэс нь одоо үнэхээр одоо 36-36-гийн харьцаатай энэ сайхан талбайг одоо Ховд аймагт тэр тусмаа Цэцэг суманд одоо бүтээн байгуулж өгсөн одоо Өгөөжөв компани захирал одоо захирал мөн одоо Билан компани захирал Баатархуу ахта Цэцэг сумын ард иргэд хөдөлмөрчдийнхаа нэрийн өмнөөс баяр талархсан айлгэрэл яа ингээд хамтын ажиллагаа үнэхээр сайхан болж байна гэж хэлэхэд сайхан байна. Цэцэг сумын төвд бий болсон энэхүү бүтээн байгуулалтын ажлуудыг тус сумын уугуул Монгол улсын алдарт ууяч Баатархуу захиралтай Билон компани Өгөөжтэй өв компани хөрөнгө оруулалтаар бүтээн босгосон байна. Өөрөөр хэлбэл 400 гаруй сая төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдэж үүнийг дагаад сум орон нутагт иргэд ажлын байртай болж зах зээлийг нэмэгдүүлэх аяд тухтай орчинд амьдрах өв соёлыг хамгаалах зэрэг олон давуу тал бий болж байгааг нутгийн иргэдийн зүгээс онцолж талархан хүлээн авч байлаа. Одоо яг гэхдээ энэ жижиг дунд үйлдвэр одоо сум орнуудад хамгийн их хэрэгтэй байгаа. За дээрэс нь Цэцэг суманд бол халуун саавн гэдэг юм бол байхгүй, бараг байхгүй байсан. Тэрийг нь одоо энэ жил халуун саавнаар оруулж гээд үс чинь тэгээ үйлчлэгээний төв. Тэгээд одоо буудл одоо таагд бас мэджил байгаа. Үнэхээр Цэцэг суманд ирээд хоног гэхэд бас нэг сүүлийн үеийн сайхан буудл байхгүй байсан. Энэ модныг одоо тулгумцсан шаардлага ард түмний одоо күсэлт байсан учраас энэ асуудлыг засч одоо ашиглалтанд оруулж ингэж явж байгаа маа. Уг арга хэмжээний нээлтэнд Цэцэг сумаас сонгогдсон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, аймгийн засаг даргын орлогч Уран Чимэг, сумын удирдлагууд, гүйцэтгэгч байгууллагын төлөөлөл иргэд олон нийт оролцлоо. Энэхүү нээлтийн арга хэмжээний үеэр Билон компани зүгээс тус сумаас ихтэй сургуульд суралцж байгаа 100 оюутанд тус бүр 300 мянган төгрөг, Цэцэг сумын Баян Ово багийн Харьяат ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад хичээлийн хэрэгслээ бэлтгэхэд зориулж тус бүр 50 мянган төгрөг цүнх гартуулан өгсөн юм а. Бид нар бол энэ жилийн хугацаанд гэх юм бол Баян Ово баг дээрээ болох юм бол 30 сая төгрөгийн хөрөнгө оруулалт, аа бас нийт Баян Овогийн 178 сурагчдад болох тоор цүнх 50 мянган төгрөг хичээлийн хэрэглээний мөнгөтэй олгогдчих байна. 30 оюутны асуудлыг шийддэг байсан бол өнөөдөр 100 оюутныхаа сургалтын төлөвт нь бид нэр хөнгөлөлтийг бас үзүүлээд ингэж хөрөнгө оруулалтуудыг хийж байна. Билон компанитай хамтарч ажилласнаар бол сум орон нутагт бол олон сайхан бүтээн байгуулалтууд бий болж байна. Одоо тэгээд 8000 газар бас тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг босгох, сумын иргэдийн нийтийн иргэдийн хурлаараа тухайн хөрөнгийг нь захиран зарцуулах асуудлыг яриад одоо санхүүжилт нь бол босцсон байж байна. Орон нутагт хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг татаж ажиллах нь эдийн засаг хямарсан энэ цаг үед чухал болж байна. Тиймээс ард иргэдийн дэмжлэг оролцоотойгоор Билон компани, Өгөөжтэй өв компаниуд орон нутгийн засаг захиргаатай хамтран орон нутгийнхаа хөгжлийн төлөө хамтран ажиллаж байгаагийн нэгэн тод жишээ энэ болж байна. Хамтын ажиллагаа зөвхөн үүгээрч зогсохгүй, цаашдаа ч орон нутгийнхаа хөгжлийн төлөө илүү хамтарч ажиллахаар төлөвлөж байгаагаа энэ үеэр ярилцаж байлаа.